За сайн бацгаана уу. За өнөөдөр миний ажил дээр хийж байгаа сүүлийн влог гэж хэлж болно. Сүүлийн 6 жил нэг компанид тасралтгүй ажиллаад одоо ингээд ажлаа хүлээлгэж өгч байна. Шалтгаан нэг юм бол гадагшаа одоо мэргэжил дэвшлүүлэх зорилгод буюу мастертай сурах гэж байгаа. За ингээд ойдлогоо компани буюу Монголын томоохон уулуурхай компани би оюутан байхдаа дадлага хийж агаад тэгээд төгс мөцөө ер нь бол ажлын гараагаа анх эхэлсэн гэж хэлж болно. Ажил хугацаанд бол одоо хувь хүний суур төлөвшөл, за цагийн зохион байгуулалт, бусдыг яаж харьцахын, баг яаж удирдахын, яаж багийн гишүүн байхын гэдэг маш олон ур чадварыг сурсан. Тэрнээс гадна миний амьдралын хамгийн дурсамжтай гэж хэлж болох 6 жил өнгөрсөн гэж би хувьдаа боддог. За ингээд ажилдаа баяртай гэж хэлцгээе. Видеогоо тухлан суугаад талан сойрхороо гэж хэлмээр байна. Баярлалаа. За нэг манай камп харагдчихэв. Тэр цаана байгаа зүйлүүд биш болохоор манай офисын байдал харагдчих. За өглөө манай ажил 7-оос эхэлдэг. Тэгээд одоо цаг 6:30 болж байна. Нэг давхрын хойд хаалгаар орж ирээд алах юм бол энэ хэсэгт кофе шоп маань байрладаг. Тэгээд би өнөөдөр лифтээр яваад тийш гарчээ гэж бодож байна. Зэрэг ингээд офис дээр ороод ирлээ. Oh my god. Сүр амарлцсан шүү дээ. Уг нь бол 2 давхрын офис л та тэгтээ. Цалхаа өрчил. Манай суудаг хэсэг болохоор админ офис гэдэг байрлал дотор байрладаг 2 давхартай. 2 давхрын урд болонд нь манай баг суудаг байгаа. За одоо би сая лифтнес буугаад алхаад явж байна. Энэ хэсэгт бол хэд хэдэн хэлтсүүд байрладаг. Ганц манайх гэлтгүү. За нэг миний ширээ харагдаж байна. Энэ хэсэгт манай багийнхан бүгдээрээ суудаг. За эндээс цааш алхаад үзэх юм бол манай хэлцээ одоо төлөвлөлтийн баг, маркшейдер, геолог гэдэг багууд бас суудаг байгаа. Тэр цаана харагдаж байгаа уртлын талбай дээр бид хэд өглөө ээлж эхлэхийн өмнө хуурал, дасгал, за одоо багаараа уулзаж ярилцах зүйлүүдээ бол хийдэг. За тэгээд тэнд нэг массажны сандал байдаг. Чөлөө цагаараа бас сууж ашиглах боломжтой. Уртлын цонхоор харах юм бол мазала хоол харагдаж байна. Энэ хэсэгт тэр өглөө өдөр орон хоолоо идэж шуудаг, цайлдаг байгаа. За мазалууд дотор өдрөө хоол идэх гэдээ ороод ирсэн байж байна. Хоочор багтай байлаа. Хоолны хувьд бол маш олон сонголттой байдаг. Монгол хоол, гадаад хоол, цагаан хоол гэх мэтчлэн. За саяхан сайт дээр гоо сахны салон нэгдсэн надад их сонирхолтой экспириенс боллоо. Хумс анзлах, сормоос ихээ бүх үйлчлэгээ байт юм байлээ. За тэгээд ойр зур одоо нэг 4-5 нэг идэх өөрийнхөө хүнсний зүйлүүдийг бацаад авчлаа. За ингээд ажил тараад гэртээ ороод ирлээ. Би сая дэлгүүр орсон. Тэгээд манай нөгөө вендорууд зочлох гээд сайт дээр хуваарт одоо maintenance support үзүүлэх зорилгоор ирчихсэн байгаа. Тэгээд дэлгүүрт байж тараад надад энэ цонхыг авчирсан гэдэг өгөөд тэгээд би ингээ 2 цонхт амар хачаатай өрөөлөгөө хурж ирж таарлаа. Өстө нуруу яг тасрах гэж байна. Тэгээд энэ шинэ цонх нэг хөөх юм байна. Би бас цонх авъя гэд бодчихсон. Ашгүй цогтой болчлоо. Тэгээд юу ээ. Чин дотроо юутай байсан юм шүү дээ. Дэвтэр юм уу? Let me see. Updated one. Өмнө жилийн дэвтрийг өгчээсэн аахгүй юу. Тэгээд тэр дэвтэр нь
байна. За тэгээ одоо би нэг 4-5 хоног л сайд дээр ирсэн. Тэгээ тэр үед дээд хэмнүүдээ авсан. Оёс байна. Амар үнэтэй оёснууд бас байлээ. Хин ч авт юм бүүнүүд 50-60 мянга гэсэн. Тэгээд энэ айгуу гимгүү оёс байт юм билээ. Тэгээд самбарных нь үнэ нь бас өсчихжээ. Самбар авсан. За тэгээд ариун цэврийн зарим нэг зүйлс авсан. Тэрийг харуулад яах вэ? За тэгээд almond oat-ийн сүү нэг би нэг гэртээ авч исэн айгуу айтайхан сүү байт юм билээ. Минималт чихэр сахар амт оруулагч байхгүй. За тэгээд тарга авсан. Тарга оруулах нь заавал уухгүй бол ерөөсө болтгүй. Миний хоол боловсруулах эргэтэн тогтолцоонд бол зайлшгүй байх шаардлагатай хүнсний бүтээгдэхүүн байгаа. Уухгүй хонж барих юм бол хоол чинь гэхээр болчдөг. Эсвэл арьс бас нэлээд өнгө алдаад эхэлдэг. Үшээ энэ хүмүүс чинь надад 5 дэвтэр өгсөн байх юм. Би одоо буцаж өгсөй байх та. Маргааш аваад явахаас. За тэгээ шинэ цөмхнийг иймэрхүү. Авсан хүнс нэг иймэрхүү. Outfit of the day нэг иймэрхүү. За нэг юм байла. Тэгээ өнөөдөр бас сонио ачаа ихтэй анх удаа хумсаа янзлуулж үзлээ сайт дээр. Тийм тэгээд ажлаа хүлээлгэж өгч үзлээ. Ажлынхандаа захиа бичиж үзлээ. Сонирхолтой байлаа. За тэгээд өмнө нь харуулж илүү яалаа. Ингээ манай өрөө байгаа. Яг хоо кемпинг тэр чигт бас юм гэж төсөөлж болохгүй л те. Тий янз бүрийн өрөө байдаг. Миний байрлалт нь болохоор гэр кемп буюу мастер гэр кемп байгаа. Тий энэ Б гэдэг энэ хоёр локер буюу шүүгээ минийх байгаа. Тэгээ манай өрөөний нөгөө ээлжинд маань явдаг хүний шүүгээ болохоор энд байгаа. За тэгээд энд болохоор юмнуудаа хуваагаад хийцдэг. Энд ингээд ажлын ширээ, десктоп дэлгэц бас харагдаж байна. За тэгээд орман байна. Хувийн хэрэглээний юмнууд маань энэгээр байна. Сая ирсэн чинь миний ус буцлагчийг солиод ийм жижигхэн болгоцсон байна лээ. Яг хөө зүгээр л тээ. Гэхдээ халууны барьдаг нь таалагдаагүй. Тэгээд ариун цэврээр нь болохоор ийшээ ингээд толгойд ордог. Манай өрөө бол нэг дундаж тогтчлттой гэр гэж ойлгож болно. Яг айгүй муудчихсан л та энэ эсхий өн гэрийн дотор тогтчлтыг хийсэн айтемууд бол нэлээд хожирсан. Бас гоё гэрүүд байдаг юм байлаа. Тийм тэгээд орон сууц шиг тийм байрнууд байдаг. Угсармал загвартай гэх юм уу? Тийм байшингууд бас байдаг. За ийм гэрт амьдралаа. Одоо та бүхэн суудлын бүсийг хүсэлсэн. Та бүхнийг суудлын бүсийг хэрхэн ашиглах талаар анхаарал тавих хэрэгтэй. At this time, please fasten your seatbelt.